Монгол Улсын Батлан хамгаалахын сайдын хурал нэгдсэн үндэстний байгууллагын инхийг сахиулах ажиллагаанд цэрэг илгээгч улс орнуудын батлан хамгаалахын сайд нарын баг хуралд оролцож байгаа юм лээ. Тэрээр Америкийн нэгдсэн улсад хийж буй албан ёсны ажиллагаа үргэлжлүүлэн тус улсын албаны хүмүүстэй уулзалт хийж байна. Ажлын эхний өдөр Америкийн нэгдсэн улсын төрийн департаментэд ажиллаж, Зүүн Ази, Номхон далайн асуудал эрхэлсэн туслах төрийн нарийн бичгийн даргын үр гүйцэтгэгч Мерфи зэрэг улс төрийн газрын дарга Стринг нартай албан ёсны уулзалт хийлээ. Уулзалт дээр талууд саяхан хоёр талын харилцааны төвшингээ өргөдгсөн иж бүрэн түншлэлийн хүрээнд хүрэгсэнийг тэмдэглэж, улс төр нийгмийн эдийн засаг батлан хамгаалагын харилцаа тогтвортой хөгжиж байгааг онцлон хамтран хэрэгжүүлж байгаа харилцаа хамт ажиллагааны бусад асуудлаар санал солилцсон. Батлан хамгаалагын сайд энэ хулд Монгол Улсын зэвсэг түвшний бүрэлдэхүүний чадвархийг бэхжүүлэхэд Америкийн нэгдсэн улсын засгийн газраас үзүүлж байгаа дэмжлэг талархаж байдгаа илэрхийлж, бидний энэхүү харилцаа хамт ажиллагаа цаашд тогтвортой үргэлжлэнэ гэдэгт итгэж байна. Ялангуяа хоёр талын хамтран зохион байгуулдаг хэдийн олон улсад танигдсан хааны ирэл дадлах сургууль бол бидний хамтдаа бий болох цаашдаа өссөн торнуулах бидний хамтын үүр гэж ойлгож байна гэдэг илэрхийлсэн байна. Мөн шинээр эмхлэн зохион байгуулсан агаан цэргийг хөгжүүлэхэд бидэнд дэмжлэг хэрэгтэй байгааг тэрээр дуулгасан. Харин Америкийн нэгдсэн улсын талаас олон улсын болон нэгдсэн үндэстний байгууллагын инхийг сахиулах үйл хэрэгт Монгол улсын оруулж байгаа хувь нэмрийг өндөрөөр үнэлж байдаг илэрхийлж, Монгол улсын зэвсэг түвшний чадвархийг бэхжүүлэхэд үргэлжлүүлэн дэмжлэг үзүүлэхийн нотолж, цаашдаа харилцаа хамтын ажиллагаагаа өргөжүүлэхэд бэлэн байгаагаа илэрхийлжээ. Үүний дараа стратеги олон улс судлалын хүрээлэн зочилж, тус хүрээлэнгийн судлаач нартай уулзаж, Зүүн Хойд Ази, Монгол улсын баримтлаж байгаа бодлого, үйл ажиллагааны талаар товч мэдээлж, тус бүс нутагдах Америкийн нэгдсэн улсын бодлого стратегийн талаар харилцаа ярилцсан байна. Батлан хамгаалагын сайд энх бол тэргүүлтэй төлөөлөгчд үргэлжлүүлэн Анаполис дахь Америкийн нэгдсэн улсын тэнгисийн сэргийн акт ямар зочилж, тус актанд Монгол улсаас суралцж байгаа сонсогч тэгш ирүүлд Брижит Буйн тогтох нартай уулзаж, гэр бүлийнхэн мэндийг уламжилсан юм. 4200 сонсогчтой Анаполис дахь Америкийн нэгдсэн улсын тэнгисийн цэргийн академид анхудаа Монгол улсаас суралцж байгаа сонсогч тэгшэрвэл Брижит Буйн тогтох нар маш өндөр шалгуур тесвэр төвчрийг даван туулж инвэрчээ. Өндөр босготой тэнгисийн цэргийн академид тэмцэж чадвал ямар ч төлбөргүй бөгөөд өндөр нэр үнэд ирдэг юм байна.